Улаанбаатар хотын хамгийн их том хүн амтай сонгон хайрх нь дүүрэгт бас иргэдийн хурлын дарагаар ажиллаж байсан. За яг сонгон хайрхын дүүргийг одоогийн сонгон хайрхын 10 жилийн өмнөх сонгон хайрхантай харьцуулах юм бол шал өөр болсон. 10 жилийн өмнө бол сонгон хайрхын дүүргийг хотын захын хаягдсан имэл одоо дүүрэг байдлаар төсөөлдөг байсан бол одоо сонгон хайрхын дүүрэг одоо миний сонгогдсон Баянзүрхээс дүүргээс илүү хөгжилтэй, дэд төц одоо бусад сургууль цэцэрлэгийн асуудал ер нь олон одоо асуудлуудыг бас шийдвэрлсэн. Бүр хотын төвийн дүүргийн хэмжээнд болсон гэж хөгжсөн байдаг. Сонгон хайрхын дүүрэг бол одоо 400 мянган хүн амтай. За яг Нямбаатар гишүүний өөрийнх нь сонгогдсон тоо бол бараг 200 мянга хүрэх баг. Тэгэхээр одоо Улаанбаатар 200 мянган хүнийг төлөөлж ирсэн бол 1.7 сая буюу түүнээс даруй 8 дахин их одоо цар хүрээтэй хотын айлыг одоо хариуцж явна. А би бол нэг зүйлийг бас хэлмээр байгаа юм. А Сумын Аватар даргын хотын дарга байхдаа хийсэн маш том асуудал бол нийслэл Улаанбаатарын эрх зүйн байдлын тухай хуулийг баталж урд урд нь сүүлийн 20 жил Улаанбаатар хотын асуудал бол ерөөсөө л хотын даргын асуудал гэж бүгд хайдаг ус. Улсын их хурлын төвшинчдэр, засгийн газрын төвчдэр. Тэгээ энэ олон жил ингээд орхигдоод бодлогын төвшөнд орхигдоод явсны гор одоо маш их олон асуудлууд хурссан. Тэгээ анх удаа одоо ерхий сайд хотын асуудал дээр бас нэлээд онцгой анхаарад улсын их хурл дээр бас Бат хамгийн гишүүн ахлаад Улаанбаатар хотын хөгжлийн төр хороо байгуулагдаад бодлогын төвшөнд улсын их хурл, засгийн газар, хот гэсэн энэ асуудлаа хамтдаа шийдье гэдэг чиглэл рүү явж байгаа. Энэ их үр дүнгөө өгнө. За яг энэ агшинд мөн хотод одоо бас ажиллаж байсан улсын их хурл засгийн газарт бас одоо ингээд бүх юмаа мэддэг. Тэгээ хурцтай, зоригтой. Одоо энэ туршлага бол одоо хот дээр гарах байхаа гэж ингэж итгэлтэй байгаа. Гол нь одоо хотын иргэд маань сайн дэмжээсэй гэж бодож байгаа. Манайхан ч одоо юм л бол одоо тэгэл нэг өөнтгөлдөг яадаг. За яг хөө Нямбаатар маань бол тэрийг тоодгоо бас нэг чанартай. Нэг онцлог чанар бол нэг тийм жижиг одоо яг гол том зорилгоо хараад явдаг. Тэрнийхээ ард гардаг ийм одоо бас давуу талтай. Би сая хуйлцуу яам дээр очиод танилцчихт бол хэдийгээр ковидын ийм хязгаарлалттай 2 жил байлаа гэхэд нийтдээ нэг 27 хуйлыг бас бодлогыг батлуулж чадсан байна. Тэгээ энэ бол өөрөө бас том хууль зүйн салбарын бас нэлээд олон том реформуудыг батлуулсан байна. Энийг тасалчихгүй юмсан гэсэн ийм одоо их ачаа бас дотроо бодогдож байгаа. Тийм учраас одоо хотын шин дарга Нямбаатар сайттай бол нэгт хамтарч ажиллаж тулгунтсан одоо асуудлуудыг шуурхаа шийдвэрлэхээр бас гар нийлж ажилна гэдгийг илэрхийлэхэд танд амжилт хүсье. За одоо сандгийн бямцагт гэж шүү.